За одоо цагтаа орших тухай манайхны ойлголт те. Одоо цагтаа оршиж сурах гэж хэр их хичээж байна. Одоо цагтаа оршихыг юу нь юу гэж бодож байна? Бүгдээрээ сэтгэлээ хуваалцгаая. За өнөөдөр манай гинт тог тасарсан. Яг лайв хийхээ өмнө тог тасарсан. Тийм учраас жоохон гэрэлтүүлэг муутай байгаад байна. Гэхдээ яг харагдчихвэл одоо тэгээ дүүрсэн ирээдээ гэдэг шиг те. Болор цэцэг маань орой мэндэ гэж байна. За орой мэнд бүгдээрээ ажлын өдрөө сайхан үр бүтээлтэй сайхан өнгөрөв. Өнөөдөр хэдүүлээ ярьж яснараа ухамсар сэрэлтийн талаар тэгээд одоо цагтаа орших талаар лайвнаа. За манайхаа одоо цагтаа оршиж чадж гин үү те? Ухамсараа удирдах буюу одоо энэ ухамсар сэрэх гэдэг талаар хэдүүлээ өнөөдөр ярина. Одоо цагтаа орших тухай ярина. Ер нь бол нөгөө одоо цагтаа амьдр гэж ярьдаг хүмүүс нэлээ их болцсон шүү дээ. Тэгээд одоо энэ сүнслэг бясалгал гэ явж байгаа хүмүүс маань одоо цагтаа орших талаар нэлээд л хичээж чармаад судалж л байгаа илүү дээ. Тэгээ одоо цагтаа оршиж чадчихэв нү гэдэг энэ асуултаар өнөөдрийнхээ лайв эхлүүлье. Зүрх гаргаал, кэр гаргаал манайхан чи хөөрхөн штэ. За манайхан одоо цагтаа оршиж чадаж байна уу? Одоо цагтаа орших гэдгийг юу н хэр хийж байна? Одоо цагтаа оршиж үзэх гэж оролдож байна уу? Хариултаа бичээд байгаарай. Хэдүүлээ энэ одоо цагтаа орших гэдэг талаар сонирхолтой яриагаа хийж эхлүүлье. Оюун цэцэг маань орой мэндэ гэж байна. За бүгдэнд нь орой мэнд хүргэе. Одоо цагтаа оршиж чадж байна уу манайхан? Одоо цагтаа оршиж чадж байна уу гэдэг асуултаар өнөөдрийнхээ лайв эхлүүлье. Болор цэцэг маань оршиж чадахгүй байна уу гинэ. Одоо цагтаа орших гэхээр яг яагаад вэ? Юу нь болохгүй юм бичээрэй манайхан. Хүн ер нь яавал одоо цагтаа оршиж чаддгийг те. Хэдүүлээ өнөөдөр энэ талаар яриагаа эхлүүлээ. Тэгээд энэ ухамсараа удирдах сурах гэдэг энэ концептын талаар яриа. Тэг хэрхэн үүнийг хийх юм бэ гэдгийг бас яриа. За сөрөг муу бодолтой дийлдээд сайхан одоо бодол мэдрэмжтэй амьдарч чадахгүй байгаа тий зовоод байгаа бүх хүмүүст энэ шеэрийг энэ лайвыг өнөөдрийн лайвыг хүмүүс шеэрлж өгөөрэй. Аюу маань орой мэндэ багшаа гэж байна. За орой мэнд урангаа маань баярлаа багшаа гэж байна. Тунгаа орой мэндэ гэж байна. За бүгдэнд нь орой мэнд. Одоо цагтаа оршиж чадчихэв нөө манайхан бичээрэй. Одоо цагтаа орших нь хамгийн амар юм байна лээ гэж байна. За тэгвэл тунгаа хэрхэн одоо цагтаа оршиж байгаагаа багштай хуваалцаарай. Мөн энэ пэйж дээр лайв үзээ сууж байгаа бүх хүмүүст хуваалцаарай. Хэрхэн одоо цагтаа оршиж чадаж байгаагаа өнөөдрийн лайвыг үзэж байгаа хүмүүстээ хуваалцаад өгөөрэй. Ямар ч байсан нэг хүн бол одоо цагтаа оршиж чадахгүй байна гэж бичсэн байгаа тийм. Нэг хүн болохоор одоо цагтаа орших нь хамгийн амар юм байна лээ гэж юм. Мөнх гэр лайв хадгалах уу гэж энэ хадгалнаа. Гэхдээ нэг фэйсбүүк чи юу илээ лайвыг чи нэг сар мар хадгалаад идэг лөө. Жаргал долгоор hello гэсэн байна. За одоо цагтаа оршиж чадчихэв нөө. Манайхан ер нь одоо цагтаа амьдр гэдэг тэр үгийг ер нь юу гэж ойлгож байна те? Одоо цагтаа амьдр гэдэг хүмүүс чи ингэж байгаа штэ. Өнгөрсний тухай бодгоо бойл те ирээдүйн талаар бүү санаа зов. Одоо цагтаа орш. Тэгээд юу гэдэг байгаа штэ те? Эрэг бай энэ гэдэг байгаа те? Одоо цагтаа оршно гэж яг юу гэсэн үг юм бэ? Тэгээд за юу гэсэн үгэнд өөрч одоо цагтаа оршиж чадчихэв нү гэдэг нэг асуулт чи хамгийн чухал асуулт байгаа даа тий. За чадна гэж бодож байна. Үр дүн нь яг юу билээ гинэ. Чадна гэж бодож гэн гэхээр
Аз жаргалын хувьд яг чадаагүй зүгээр чадна гэж өөрийгөө бодож байгаа юм байна тий. Окей. Толгоор хит удаан бас одоо цагтаа оршвол муу биш үү? Comfort zone болох уу гинэ. Окей. За энэ талаар бас хэдүүлээ ярий. Хит одоо цагтаа оршвол яах юм гэдэг талаар тий. Окей, ер нь бол манайхаа одоо цагтаа орших талаар нэг санаа оноо байхгүй байгаа юм шүү те. Уг нь ингээл элдв юм яхаар болж яан болохгүй ингэж тэгж гэл маш олуула комент хичээл ороод ирдэг. Тэгсэн чи одоо цагтаа орш гэд энэ үгэн дээр яг чадчихээн ч юм уу тэгж хүмүүс нэг хэлэхгүй байгаа юм шиг харагдаад ах юм. Тэгэхээр энэ нэг одоо цагтаа орших гэдэг зүгээр л нэг концепт байгаа болохоос биш. Яг одоо цагтаа би бол сталаг оршиж гэн гэж хэлээд байх хүн одоохондоо гарч ирэхгүй л байгаа юм шиг харагдаад байна да. Тэгвэл би андуурч ээж магадгүй манайхан комментээр сэтгэлээ үлдээгээр одоо цагтаа оршиж чадчихэв нөө чадахгүй байна уу? Айгуул маань орой мэндэ манайхан гэж. За сайн уу айгуулаа. Лайв болгонд маань идэвхтэй оролцдог манай айгуул ороод ирсэн байна. За одоо цагтаа оршиж чадчихэв нөө гэдэг нэг асуулт. За ер нь бид нар нөгөө тархиа ууршаа сургалтын дээр одоо цагтаа орших талаар ярьдаг штэ. Одоо цагтаа оршно гэж юу гэсэн үг юм бэ гэж ярьдаг. Тэгэхээр өнөөдөр тэр агуулгаа нэлээд дэлгэрэнгүй болгоод задлаад ярих гээд байгаа гэсэн үг энэ лайваараа. За болор цэцэг маань нөгөө хумсар сэрсэн хүн л одоо цагтаа орших болов уу гэж хэлж байна те. Тэгээ ер нь бол тийм хумсар сэрсэн хүн л одоо цагтаа оршиж чадна. Аюу маань сайн чадахгүй байгаа гэж байна. Окей. За тэгэхээр энэ одоо цагтаа орших гэдэг нэг юм ухагтхуун яваад байгаа тий. Яг яаж одоо цагтаа орших нь мэдэгдэхгүй. Яг яаж одоо цагтаа орших нь мэдэгдэхгүй. Тэгээд одоо цагтаа оршино гэж яг юу юм бас тодорхойгүй. Ямар ч хэлээсээ өнгөрсний тухай бүү бод, өнгөрснөөс болж бүү стресс битгий гомдол, битгий буруудаг үзий яад гэдэг байгаа юм. Бас ирээдүйдээ битгий санаа зов гэж яриад байгаа юм тий. Тэгэхээр энэ хоёр дээр биш одоо цагтаа оршин. Гэхдээ яг яаж гэдэг нь жоохон тодорхойгүй нэг ийм концепт яваад идэг. За хэдүүлээ өнөөдөр энэ талаар өнөөдөр ярья. За ер нь хүн гэдэг чинь өөрөө юу юм гэхээр хүний энэ оюун ухаан гэдэг их сонирхолтой зүйл л дээ. За жишээлбэл те бидэнд ингээд яг яаж орших вэ гэж. За окей. Цэцэг бадан маань ретритийн талаар ярьж өгөөч гэж байна. За ретрит одоо нилээ яриад нилээ ретрит зориулаад бүтэн лайв энтер хийсэн учраас өнөөдөр хэдүүлээ яг сэдвийн талаар яриа те. Тэгээ бүр дараа нь цаг гарах юм бол нэг хальт ярьж өгье. Инхтер маань яг яаж орших вэ гэж байна. Айгуул маань те өглөө өөртөө команд өгөөд гарах үедээ одоо цагтаа байна. Гараад байхгүй сатаарчихдаг гинэ. Хөөрхөн штэ тий. Одоо цагтаа байна, гараад байхгүй болчдаг, алдчихдаг гэж байна. Цэцэг бадан маань болохоор яг бясалгалаа ихтэй одоо цагт байгаа гэж байна. За окей. Сунжруулахгүйгээр одоо цагийн тухай ярив. За тэгэхээр хүнийг ингэдэг штэ амьтнаас юугаараа ялгардгийг хүн амьтнаас юугаараа ялгардгийг гэхээр оюун ухаанаараа ялгардаг гэж хэлээд байдаг те. За гэтэл ер нь бол амьтан гэдэг чинь өөрөө юу юм бэ гэхээр ихэнх амьтад бол яг өгөгдсөн програмын л дагуу амьдардаг. За нохоо бол те муурнаас ялгарх өөрийн гэсэн програмтай байдаг. За нохооны програм магадгүй юу юм гэхээр тэр эзний хамгаална гадны хүн рүү дайрч босгоно ч байд юм уу те. За ингэж баана, ингэж яа үр төлөө ингэж үлдээн, үр төлөө ингэж хооллож ундлана, үр төлөө ингэж хамгаална. Тэгээд ер нь бол нэг юм нохоо бол ингэ дөрөв үйл дээрээ явна ингэ тэгнгээд нэг юм програмтай. Муур байсан ч гэсэн тийм, шувуу байсан ч тийм те. Хүн байсан ч гэсэн анх төрөхтэй бол хүн яг тодорхой төрлийн програмтай төрдөг. За магадгүй тэр нь ямар програм байдгийг гэхлээр тэг хөхөө ингэж хөхнө. Ингээд таагүй оргуул уйлна.
таата байвал одоо юу гэдгийг унтна, хоолоо ингэж боловсруулна гэх мэтчлэн хүн болгон төрөхдөө бидний нөгөө байгалийн инстинкт гэж нэрлэдэг байдаг. Байглаасаа төрөхдөө хүнд өгөгдсөн тодорхой төрлийн програмуудаа төрдөг. За гэтэл яг адилхан ингээд хүнч төрөхдөө програмтай төрдөг. Амьтад ч гэсэн төрөхдөө програмтай төрдөг. Гэхдээ хүнийг амьтнаас юугаараа ялгардаг гэхээр хүнийг оюун ухаантай гэж одоо амьтнаас ялгарх хамгийн чухал юм нь оюун ухаан. Хүний оюун ухаан гэж яриад байдаг шүү дээ. За чад үзэдгийг энэ маань камер маань жоохон тодорхой нь яах нь. За тэгэхээр хүнийг амьтнаас ялгаруулдаг тэр оюун ухаан юу юм бэ гэхээр за миний бодож байгаагаар бол яг сэтгэн бодох гэдэг юм байгаа ч гэсэн сэтгэн бодохоос гадна бас хүнийг амьтнаас ялгаруулдаг нэг тийм оюун ухааных нь том илэрхийлэл нь юу юм гэхээр энэ цаг хугацаагаар аялах гэдэг энэ ойлголт байхгүй юу? Хүмүүс бид те 5 жилийн өмнө бидэнд муу юм хийсэн хүнийг 5 жилийн турш өдөр болгон бодоод тэр намайг стат гисэн гээд тэр хүнд 5 жилийн турш гомдож чаддаг. Хаа байсан болоогүй ирээдүг бодоод бас санаа зовоод яана ийнэ гэд ирээдүгөө бодоод хэдэн жилээр шаналж зовж чаддаг ийм онцлогтой буюу бид оюун ухаанаараа цаг хугацааны аялал хийдэг юм онцлогтой амьтад байхгүй юу? Гэтэл амьтны ертөнцөд нэвтрүүлэг гэдэг чинь маш сонирхолтой нэвтрүүлэг те. Амьтны ертөнц нэвтрүүлгийг үзэж яхад яадаг вэ гэхээр одоо жишээлбэл буг, зээр, гөрөөс гэх мэт одоо энэ нөгөө амьтдыг те чон одоо юу гэдгийг арслан цөөвөр чамж гэдэг юм янз бүрийн нөгөө нэг махчаа амьтад хөөхөд яг тэр махчаа амьтан хөөж байгаа агшинд нөгөө одоо жишээлбэл буг, гөрөөс маань ингээд амьд үлдэхийн тулд үхэн хатан ингэж зүхтааж агаад яг тэр аюулаасаа мултарчлаа, нөгөө арслангаасаа мултарчлаа, чоноосоо мултарчлаа. 10 минутын дараа гэхэд л тэр одоо жишээлбэл буг гөрөөс тэр хөхтэй амьтад бол ингээ юу ч болоогүй юм шиг өвсөө идэл ингээл аз жаргалтай ингээ зөв зүгээр байждаг. Тэгэхээр энэ хүний оюун ухаан амьтнаас ялгарх оюун ухааны нэг онцлог нь яаж илрээд байна гэхээр амьтад бол те намайг 5 жилийн өмнө нэг муу чон хөөгөөд даалгах шахаж үлээ. Тэр мөөдгүү чон гэж 5 жилийн турш амьтад бол ингэж боддгоо бах. Тэ? Буюу амьтад яг ингээд тухайн агшинд болоод өнгөрсөн зүйлийг тухайн агшинд нь болгоод өнгөрөөдөг. Амьтад бол яг ингээд агшнаар амьдардаг. Хоол олдуу сайхан идчин, ус олдуу сайхан уучин, араатай амьтан хөөгдөл ингээд үхэн хатан тэмцэж байгаад амьд үлдчин тэ. Тэгээ үргэлжлүүлээд ингээд юу ч болоогүй юм шиг амьдардаг. Гэтэл хүн гэдэг энэ бодгалын энэ оюун ухааных нь нөлөөгөөр бид нэр чөлөөтэйгээр цаг хугацаагаар аялал хийдэг юм онцлогтой амьтад байхгүй юу? Өнгөрсөн рүү чөлөөтэй явна. Санжилж чадчихвэл те бага насныхаа өнгөрсөн амьдрал руу ч чөлөөтэй энэ оюун ухаанаараа бид нэр аялж чаддаг. Тэгээ яг тэр болсон үйл явдлыг ингээ бодоод байж хахад яг одоо тэр үйл явдал бидэнд тохиолдож байгаа юм шиг тэр бүх даавар гормон, тэр мэдрэмж, тэр сэтгэл хөдлөл, тэр бодлууд, тэр одоо дотоод энэ нөхцөл байдал руу бид нар яг өөрийгөө аваач чаддаг ийм онцлогтой амьтад буюу хүний оюун ухаан хүнд ямар боломжийг нээсэн гэхээр цаг хугацаагаар аялах боломжийг нээсэн байгаа. Тэгэхээр одоо цагтаа оршин гэдэг чинь өөрөө юу гэсэн үг юм гэхээр энэ хүний оюун ухаан хүнд өгсөн цаг хугацаагаар аялах энэ боломжтой энэ чадвартай нь холбоотой зүйл байхгүй юу? Бид өнгөрсөн рүү аялж чаддаг учраас бид ирээдүйн рүү аялж чаддаг учраас хүн төрлөختөнд одоо цагтаа орших гэдэг ийм хэрэгцээ үүссэн гэсэн үг. Тэгэхээр юу гэсэн үг юм гэхээр те бид нар яг одоо ингээд хоол идээд ингээд сууж явахдаа бидэнд 2 жилийн өмнө тохиолдсон тэр үйл явдал руу ихэвчлэн тэр үйл явдал нь ямар үйл явдал гэдэг гэхээр таагүй үйл явдал байдаг. Тэр муу намайг тэгж гомдоосон, энэ намайг ингэж шаналгасан, ингэж мөнгөө алдсан ч гэдэг юм уу ингэсэн гээд бүр тэр үйл явдлаас хойш 2 жилийн дараа энд ингээ хоол идээ сууж байхдаа бид нэр оюун ухаанаараа 2 жилийн өмнөх рүү очиод тэгээд уг нь орчин тойронд нь ямар ч аюул байхгүй, орчин тойронд нь ямар ч муу хүн байхгүй, гав ганцаархнаа хоол идээ сууж байхдаа бид нэр өөрийгөө 2 жилийн өмнөх рүү биеийн хувьд, бодлын хувьд, мэдрэмжийн хувьд те 2 жилийн өмнөх рүү аваачаад яг тэр 2 жилийн өмнөх үйл явдал яг одоо энд болж байгаа юм шиг тийм сэтгэл хөдлөл, тийм мэдрэмж рүү өөрийгөө аваачих чадвартай ийм байдгал ахгүй хүн гэдэг.
Тэгэхээр бид нэр одоо ингээ 2 жилийн дараа тэг хоол идээ сууж байхдаа 2 жилийн өмнөх рүү очихоор яадгийн гэхлээр доктор Жо багшийн нэг алдартай үг байдаг те. Анхаарал хаана байна? Энерги тэнд байна. Тэгээ энерги гэдэг чинь өөрөө юу юм гэхлээр бидний одоо энэ мэдрэмжээс үүсдэг зүйл. Энерги гэдэг чинь өөрөө юу юм гэхээр бидний амьдралаа бүтээх хүч байхгүй юу? Тэгэхээр үүгээрээ би юу гэж хэлэх гээд байна гэхээр те 2 жилийн өмнө биднийг хүн маш их хохироогоод, гомдоогоод, зовоогоод те бидэнд ингээ хохирол учруулад биднийг маш их зовоосон. Гэтэл бид нэр тэр үйл явдлаас хойш 2 жилийн турш өглөө босоод тэр үйл явдлыг бодох үедээ өдөр болж байхад л тэр үйл явдлыг бодох үедээ те унтгаад хэвтэж байхдаа л тэр үйл явдлыг бодох үедээ бид нар яадаг юм гэхээр би нь яг одоо энд хэвтэж байгаа, би нь яг одоо энд сууж байгаа юм шиг боловч бодлын хувьд, мэдрэмжийн хувьд те энэ даавар гормон, энэ сэтгэл зүйн хувьд өөрийгөө 2 жилийн өмнөх рүү аваачдаг гэсэн үг байхгүй. Тэгээд энергийн хувьд бид нэр яг 2 жилийн өмнө ялгаруулсан тэр таагүй даавар гормон, магадгүй стрессийн даавар гормоныг, магадгүй тэр зовлон шаналлын даавар гормоныг 2 жилийн дараа хүртэл өөрийнхөө биеинд үйлдвэрлэж чаддаг ийм онцлогтой байдгаал байхгүй. Энэ чадварыг гэх юм уу энэ ядаргаатай зовлонтой чадварыг юу бидэнд өгсөн гэхээр бидний оюун ухаан бидэнд өгсөн байгаа даа. За тэгэхээр багш нь та ядаас асуулт асууж те. Одоо хүртэл өнгөрснөөсөө салж чадахгүй байгаа ч юм уу эсвэл ирээдүйнхэн тэр айц төгшүүрийн бодлоос салж чадахгүй зовж шаналж байгаа хүмүүс хэр их байна. Энд доор комент бичээд багштай үлдээ гэдэг. Тэгэхээр хэдүүлээ яг энээс эхлүүлээд одоо цагтаа оршин гэдэг чи юу гэсэн үг юм бэ гэдэг талаар сайхан халуун яриа өрнүүлье. За, өнгөрснөөсөө салж чадахгүй байгаа хүмүүс хэр их байна? Ирээдүйнхэн тэр айц төгшүүрээс ч юм уу салж чадахгүй байгаа хүмүүс хэр их байна? Яагаад та нар юу нэ те? Яагаад бид нар юу нэ? За яг үннийг хэлэхэд багш нь ч гэсэн зарим үед ингээд гинт нөгөө одоо цагтаа оршихгүй ингээд өнгөрснөр ч юм уу ирээдүйрөө хэлбиц явж байдаг. Гэхдээ надад нөгөө эннээс гарах арга аргачлал байдаг учраас харьцангуй гайгүй. За өнгөрснөөсөө салж чадахгүй тэр намайг тэгсэн ингэсэн гэж хүнд гомдож, буруутгаж, үзэн ядаж, эсвэл айж, төвшиж, эргэлзэж явдаг хүмүүс хэр их байна? Цэцэг бадан маань байна гэж байна. Окей. Булган байна гэж байна. Өөр байна уу? За зүү байна гэж байна. Окей. Энэ бол үнэхээр эмзэг сэдв те. Аюун маань надад байдгаа гэж байна. Тийм. Тамир байна гэд инээж байгаа эможи явуулсан бай те. Жагаа жаргал байна гэж байна. Хорол сүрэн байна гэж байна. Окей. Хөөх инээж байгаа юу яваад тахтаа нараа год те байна гэж байна. Оюун цэцэг байна гэж байна. Окей. Тэгэхээр төдөө цэгийн байна гэж харж байна уу те. Нэгдүгээр багш нь сануулж хэлэх юм нь та нар ганцаараа биш. Ингээд өнгөрснийг бодоод зовоод ч юм уу эсвэл ирээдүг бодоод айгаад байгаа хүмүүс маань ганцаараа биш. Яг үнэндээ хорвоо ертөнцтэй өнөөдөр амьд байж байгаа ихэнх хүмүүсийн бүр 199%-ийн хувь нь бүгдөө өнгөрснөө бодож сэтгэл санаа нь ингээд савладаг, ирээдүгээ эсвэл ирээдүгээ бодож сэтгэл санаа савладаг байгаа. Энэ ерөөсөө хүн төрлөختөнд хамгийн их тулгамдаад байгаа асуудал ахгүй юу? Яг энэ нөгөө сэтгэл санаагаа удирдах чадахгүй байгаа, ухамсараа удирдах чадахгүй байгаа гэдэг энэ зүйл чинь өөрөө өнөөдрийн хүн төрлөختөнд хамгийн их тулгамдаад байгаа асуудал. Жагаа маань төгсөлтөө салж чадахгүй байна гэж. Наран гэрэл маань байна өө гэж байна. Цэцэг бадам гэхдээ анзаарч мэдээд бол гэж өөртөө хэлж байгаа. ККК гинэ. Аргагүй шүү дээ. Цэцэг бадам чинь тархиа өөрчилсөн сургалтанд суудсан хүн юм чинь те. Тархиа өөрчилсөн сургалтанд яг энийг зааж байгаа. За хэдүүлээ ингээд жоохон гэрэл гаргая. Тэгэхгүй бол нөгөө манай гэрт тог тасарсан чинь бүр юу байгаа те. Гэрт тог тасарсан чинь бүр харанхуулаад ерөөсө царайн чарагдах байлаа баг те. За. Дөө болохоор надад тийм найз байна гэж байна. Окей. За тэгэхээр үнэхээр энэ асуудалтай байгаа бол та зүгээр л хэвийн хүн. Түүнээс та мяа хүн ч юм уу асуудалтай хүн ерөөсөө биш байхгүй. Та зүгээр л хэвийн хүн байгаа даа.
Тэгэхээр одоо байгаль ихээс хүн төрөлхтөнд оюун ухаан, ухамсар гэдэг энэ зүйлтэй хамт оюун ухаан гэдэг зүйлтэй нөгөөгдсөн энэ цаг хугацаагаар аялаад тэгээ аялахтаа дандаа энэ таагүй юм руу аялаад байгаа энийг яах юм бэ? Хамгийн түрүүнд бид нэр үүнийг ойлгож авах хэрэгтэй. Та муу хүн болохоор ч юм уу, мяа хүн болохоор жишээлбэл ингэж дандаа муу юм бодоод өнгөрсөн тохиолдсон муу юмыг бодоод ирээдүйд тохиолдож болох муу юмыг бодоод байгаа юм биш. Энэ бол ингээ хүн төрлөختний үүссэн цагаас хойш бүр хэдэн 10,000, хэдэн 100,000 жилийн туршид өнөөдрийг хүртэл survive хийгээд амьд үлдээд гараад ирсэн хамгийн чухал зүйл ахгүй. Тэр нь юу юм гэхээр те хүн ингээд байглаасаа за би одоо жишээлбэл нэг ажлын ярилцлаганд орё. Ажлын ярилцлагын үр дүн 10 янз байж болно тийм үү? За хамгийн сайнаас эхлүүлээд хамгийн муу хүртэл ийм 10 янзын үр дүнд хүрч болох байлаа гэж үзье. Гэтэл хүн байглаасаа яад юм бэ гэхээр энэ 10 энэ боломжит үр дүнгээс хамгийн муу дээр нь л анхаарлаа хандуулдаг. Хамгийн мууг нь л болчвол яана гэж боддог юм бүр байглаасаа энэ зүн соёнгоороо инстинктээрээ ингэж дандаа хамгийн муу зүйл дээр анхаарлаа хандуулдаг байхгүй. Тэгж яах гэж байгаа юм гэхлээр хэрвээ энэ боломжит 10 нөхцөл байдлаас хамгийн мууг нь бодоод хамгийн мууд нь өөрийгөө бэлтчих юм бол яах юм гэхээр үлдсэн 9-ийг нь аюулгүйгээр давж чадна гэдэг энэ хүний байгалийн инстинкт нь өөрөө яадаг юм гэхээр хүнийг болоод өнгөрсөн тэр өнгөрсөн амьдралаас нь хамгийн муу дээр нь анхаарлыг хандуулад байнга хамгийн мууг нь бодуулаад идэг. За яг эсвэргээрээ те өөрт нь тохиолдож болох амьдралаас хамгийн болж бүтэхгүй нөхцөл байдал дээр нь хамгийн хүнд хэцүү нөхцөл байдал дээр нь хүнийг ингээд анхаарлыг хандуулаад тэгээ өөрийн ирэхгүй тэр дандаа таагүй юмыг ингээд бодуулаад идэг гэсэн үг. Энэ бол хүний өөрийгөө хамгаалах гэсэн амьд үлдэх гэсэн инстинкт нь биднийг ингээд хийлгээд байгаа зүйл байхгүй. Тэгэхээр нэгдүгээрт ингэж ойлгоод өөрийнхөө тэр дандаа муу юм бодоод идэг тэр дадал зуршлаа одоо хүлээн зөвшөөрч ингэж ойлгох хэрэгтэй. Окей. Тэгээ одоо яах вэ тийм үү? Одоо цагтаа оршин гэдэг чинь тэгвэл юу гэсэн үг юм гэхлээр сая хэллээ штэ ингээ хоол идээ сууж байхдаа бид нэр хэрвээ анхаарал маань нөгөө өнгөрсөнд болсон үйл явдал дээр хандаад яг тэрнийг ингээ бодоод тэр бодолтой автаад ирэх юм бол бид нэр анхаарал хаана вэ? Энерги тэнд байдаг учраас анхаарал маань нөгөө одоо идж байгаа хоолн дээр биш анхаарал маань 2 жилийн өмнөх муу муухай үйл явдал дээр явж байгаа юм бол бид нар биологийн хувьд одоо даавар гормоны хувьд мэдрэмжийн хувьд 2 жилийн өмнөх рүү очичдаг байхгүй юу. Тэгэхээр одоо цагтаа оршиж сурахын тулд яах ёстой юм гэхээр энэ анхаарлыг удирдах сурах хэрэгтэй. Анхаарлаа удирдаад өнгөрсөн рүү тавьж туугаад ахгүй, ирээдүг рүү тавьж туугаад ахгүй, яг одоо энэ идж байгаа хоолн дээрээ, хоолныхаа амтан дээр, хоолныхоо одоо энэ хурдан дээр, зажлалтан дээрээ одоо юу гэдгийг орчин тойрон сууж байгаа хүмүүс дээрээ энэ оройны хоолн дээрээ ч юм уу өдрийн хоолн дээр анхаарлаа хандуулна гэсэн үг байхгүй. Даанч энэ нь ярьж байгаа шиг тийм амархан биш. За багш нь та нараас асууя. Анхаарлаа ингэж удирдах өөрийгөө яг одоо юу бодож байгааг байрж авч чаддаг хүмүүс хэр их байна? Өөрийгөө барьж авч чадчихэв нү? Ухамсараараа өөрийгөө барьж авч чадчихэв нү манайхан? Энийг бол яг тархиа өөрчлөлт сургалт яг нөгөө сэргэг ухамсар гэж нэрлэж агаад сэргэг ухамсартай амьдрах арга барилыг бясалгалаараа дамжуулаад та хэдэд зааж өгдөг тийм үү. Тэгэхээр манайхан сэргэг ухамсартай байж чадчихэв нү? Сэргэг ухамсартай байж өөрийгөө яг одоо юу хийгээд, юу бодоод, юу мэдрээд ямар үйлдэл гаргаад байж байгаагаа барьж авч чадчихэв нү манайхан? Багштай хариулаад өгөөрэй. Сэргэг ухамсартай байж чадчихэв нү? За манай тог тасарсан сайхан ингээ харахгүй сууж байна. Ямар ч тач хэлсэн цагтаа лайв хийн тэ. Лайв хийх юм бол зогсоож чадахгүй. Ануу маань чадаж байна гэж сайн байна. Сэргэг ухамсараар яг одоо юу хийж байгаа гэдэг дээрээ анхаарлаа хандуулж чадаж байгаа бол үнэхээр сайн. Ингэж чадаж байгаа хүн яадгийн гэхээр одоо цагтаа оршиж чаддаг байхгүй юу? Өнгөрсний талаар дэмий балаа юм бодохгүй,
бодоод байжсэн ч гэсэн өөрийгөө хөөе чи юу игээд байгаа юм болооч гэд барьж аваад бойл гэд болиулдаг. Ирээдүйн талаар санаа зовоод байж захта хөөе чи юу игээд байгаа юм болооч бойл гэд өөрийгөө болиулж чаддаг те. Дэмбэрэл маань зарим үед алдаад байна. Окей. Ямар ч байсан гэхдээ зарим үед алдаж гэн гэдэг чинь зарим үед чадаад байна гэсэн үг. Сайн. Жаргал сайхан чадаж байна гэж байна. Заяа маань анхаарал нь хийж байгаа юмтайгаа хамт байж байх юм байна. Яг зөв. Тийм. Анхаарал хаана вэ? Энерги тэнд байдаг учраас яг одоо хийж байгаа зүйл дээрээ анхаарлаа бүрэн дүүрэн хандуулна гэдэг чинь одоо цагтаа оршноо гэсэн үг байхгүй юу? Наран гэрэл болж байгаа гэж байна. Сарн чимэг тийм ээ гэж байна. Манай сараа ихч. Тог ирсэн шүү манайхаа. Гэтэл тогтоо хүн болоод гэрэл асаа явчлаа. Тамир маань хаяа сэргэг хумсар миний том гэрэл асгаад өгч. Тог ирчлээ. Баярлаа. За тамир маань хаяа сэргэг ухамсар гэдэг өөрийгөө барьдаг гинэ маш сайн байна. Тэгээ манай тархиа өөрчлөлийнхний чинь хамгийн одоо том чадвар чинь одоо цагтаа оршиж сурдаг буюу сэргэг ухамсараар өөрийгөө барьж чаддаг хүмүүс болсон байхгүй юу? Асраад явж байснаа өөрчлөгд гэж хэлдэг КК. Тэгээд хэдхэн минут болоод эргээд алсарсан байдаг л та гинэ. Тэгвэл ста мундаг те. Цэцэг бадам чаддаг болсон гэж сайн байна. Баяр хүргэе. За багш нь байсаар байна уу? Сайн нөгөө тог ирсэн чинь гэрийнхаа интернеттэй холбогдоод хэсэг юу маань лайв маань жоохон юу ачих шиг боллоо, гацчих шиг боллоо. За наран гэрэл маань болж гэн гэсэн те. За саран чимэг ихч маань тийм за сая айгуулыг уншсан. Цэцэг бадаг маань чаддаг болсон гэсэн. Галсан ган төмөр болохоор сэтгэл готролд орж байсан хүн тарих хэрэгэд сэргэхгүйгээр гэмтдэг гэсэн сэргийг байж чадах болов гинэ. За одоо ер нь штэ те хүний тарих яаж буцаж сэргэдгээ, буцаж идэгдгээ гэдгийг тарих судлалын шинжлэх ухаан гаргаж ирчээд байгаа. Ямар юмнаа чинь сэтгэл готрол итгэл, осолд ороод янз бүр болоод тархиа гэмтээсэн хүмүүсийн тарих хүртэл буцаад сэргэж болдог болсныг тарих судлалын шинжлэх ухааны орчин үеийн судалгаанууд баталж нотолж гаргаж ирээд байгаа. Тэгэхээр яаж сэтгэл готролд орж исэн хүн буцаагаад хэвийн байдлаар боддог, сэтгэдэг тийм болж болно шүү. Галсаан тий өөрийгөө ингэж хайрцгэлж би өөрчлөгдөж чадахгүй гэсэн юм руу бити аваачаарай гэж хэлмээр байна. Түмэн жаргал маань бодол маш бага болсон гэж байна. Сайн. Ямар бодол бага болоод байгаа юм гэхээр нөгөө зогсоо зайгүй өнгөрсөн рүү савчаад байдаг тий зогсоо зайгүй ирээдүрөөс авчаад байдаг тэр бодлууд чинь бага болж байгаа байхгүй. Тэгэхээр маш сайн байна түмэн жаргал маань. За сараа ихч маань гэхдээ заримдаа тоохгүй орхичоод байдаг гинэ. Окей. Төдөв маань те анхааралтай хоол ихэд амттай болоод байгаа. Тэгэлгүй яах вэ? Энерги шингээж хийсэн хоол ч амттай болно шүү дээ. Маш сайн байна те. Отхон дэлгэр маань аль болох анзаарахтай байх гээл нэг л мэдхэд сөрөг бодлоо бодцсон л явж л байх юм. Окей, Jupiter болохоор зүгээр байна. Дуу чөлөөтэй сайхан байна гэж байна. Окей. За манайхан ийм сайн. Манайхан бясалгалаа ингэж сайн хийдэг, сэргэг ухамсараа ингэж сайн одоо олж авсан мундаг тий. Тэгэхээр одоо яг үүнтэй холбоотой тэгвэл одоо анхаарлаа ингээ удирдах чадахгүй байгаа хүмүүст тий яаж энэ анхаарлаа удирдах сурах юм бэ гэдэг нэг асуулт байгаа штэ. Тэгвэл анхаарлаа яаж удирдах сурах юм бэ? Ямар арга байна? За бидний энэ тархиа өөрчлөл гэдэг сургалтаар хийдэг энэ аргачлал, бясалгалын аргачлал. За тэр тусмаа яг нэгдүгээр хичээлийн тэр тархины долгион унгаах гэдэг энэ бясалгал маань өөрөө яадгийн гэхээр яг энэ аргачлалыг заадаг байхгүй юу? Дуурж ав ихч маань те анзааргыг сайн хийж сураад байгаа КК харин яаж боргоцоо булчирхаагаа хөгжүүлж чадахгүй байна гэж байна. За энийг бол сургалтын явцад аяандаа хөгждөг. Түүнээс биш боргоцоо булчирхаа хөгж ихээр хөгждөг юм ерөөсөө ч штэ. Энд бол нэлээд нарийн шинжлэх ухаан байгаа шүү цаана. За Jupiter маань орой мэнд тархины шинэ холбоос үүсгэхээр хичээж байна. Баярлалаа гэж. За баярлалаа. За тэгэхээр окей тэгвэл
одоо энэ анхаарлаа удирдах чадахгүй байгаа. Тэгээ анхаарлаа өнгөрснөөсөө салгаж чадахгүй байгаа. Анхаарлаа ирээдүгээс салгаж чадахгүй байгаа хүмүүс маань яах юм бэ гэдэг асуулт гарч ирж штэ. Маш энгийн анхаарлаа удирдах сурахын дасгалыг аль болох их тоогоор аль болох ойрхон давтамжтайгаар хийх хэрэгтэй гэсэн. Анхаарал удирдах сурах гэдэг маань өөрөө яг л тэ дугуй унаж сурах гэдэг шиг, хоол хийж сурах гэдэг шиг, алхаж сурах гэдэг шиг, бичиж сурах гэдэг шиг сурдаг зүйл. Энэ бол чадвар байхгүй юу? Нэг төрлийн чадвар. Тэгэхээр тархиа өөрчлөлт гэдэг сургалтаар яадаг юм бэ гэхээр энэ анхаарлаа удирдах сурах гэдэг энэ чадварыг сурагчдаа бид нэр зааж өгдөг гэсэн үг. Маш энгийн аргаар зааж өгдөг. Дэмбэрэл маань те лайваар уулзсан чи ямар сайхан байна. Та нар маань 3 өдөр гоё бясалгал хичээл уулзалтай байх нь би орон нутагт өндөр настай ээжигээ асраад амжихгүй байгаа. Дараа гэж байгаа та нартай амжилт хүсье гэж. За баярлаа. Дараа мэдээж хийлгүй яах вэ? За окей. Тэгэхээр тэгвэл энэ анхаарлаа удирдах сурдаг арга чинь юу юм бэ гэхээр бясалгал гэж нэрлээд байдаг энэ зүйл чинь өөрөө тэр чигээрээ анхааралтайгаа ажиллах зүйл байхгүй юу? За жишээ авъя. Бид нэр ингээд нөгөө нэг тархиа өөрчлөлт сургалтын дээр те толгоогоо мэдэр гэд ингээд суудаг штэ. Мэдрэхгээ сууж яадаг. Гэтэл дундуур нөгөө 960-ын бодол ч орж ирдэг те. Тэгэхээр нөгөө багшийн ингээд тархиа өөрчлөлт сургалт дээр ажиглалт гэж ийм юм хэлнэ гэд ингээд заац нэг юм баахан анхаарлаа хандуулах, таних, мэдрэх, эсэргүүцэхгүй байх ингэх гээд ингээд нэг баахан процессууд байдаг штэ. Яг тэрийг хийгээ сууж яхад бид нэр анхаарлаа алдаад буцааж анхаарлаа өөр дээрээ авчраад анхаарлаа алдаад буцааж өөр дээрээ авчраад анхаарлаа алдаад буцааж өөр дээрээ авчраад ингээд суух тоолондоо бид нэр энэ анхаарал удирдах гэдэг аргад суралцчээдэг юм шүү тамнэ. Тийм учраас сая 8 сар сургалтанд орсон, 7 сард орсон ер нь энэ тархиа өөрчлөлт сургалтанд суусан хүмүүс маань яах вэ гэхээр тэр мэдэрдэг тэр харанхууг мэдэрдэг, биеэ мэдэрдэг тэр дасгалыг маш сайн хийх хэрэгтэй гэсэн. Үүнийг яг зөв зүйтэй мэдээллийг аваад юуг яах гэж хийж байгаа гэдгээ сайн ойлгож жагаад хийх юм бол энэ анхаарлаа удирдах чадварт маш сайн суралцдаг. Бас ч гэж богино хугацаанд анхаарлаа удирдах сурдаг манайхаа. За тэгэхээр одоо цагтаа орших гэдэг нэг юу мэддэхгүй концепт бол те уг нь маш энгийн юм байна. Энэ одоо цагтаа орших гэдэг нь те эерэг байх маахтай түүч хамааралгүй зүйл. Одоо цагтаа орших гэдэг чинь юу гэсэн үг юм гэхээр яг одоо хийж байгаа үйлээ бүрэн анхааралтайгаар хийх л тухай асуудал байхгүй юу? Даан чинь энэ ярьж байгаа шиг тийм амархан биш. Бид нэр үнэхээр өнгөрсний таагүй юм а бодохгүй байгийг хичээгээд байхад л нэг л мэдхэд ботцсон явждаг. Ирээдүйдээ санаа зовж төгшгүй байгээл хичээгээл хахад нэг л мэдхэд төгссөн байж байдаг. Энэ нөгөө нэг тэ яриад байгаа шиг тэ өнгөрснөө битгий бод, ирээдүгөө битгий бод, яг одоо байгаа дээрээ төвлөр гэхээр л төвлөрчдөг ийм амархан юм биш байхгүй манайхаа. Тийм учраас одоо энэ тархиа өөрчлөлт сургалтанд нь те энэ нөгөө анзаарах гэдэг зүйлийг анхаарал гэдэг зүйлийг ингэж нарийн тайлбарлаж түүнийг хэрхэн удирдах сурахын гэдэг энэ арга барилыг ингэж нарийн задалж тайлбарлаж өгдөг байхгүй. За нэг юм байна. Тэгэхээр одоо цагтаа амьдраад ирснээс хойш амьдралд чинь ямар өөрчлөлт гарсан бэ? Анхаарлаа удирдах сурснаас хойш амьдралд чинь ямар эерэг сайхан өөрчлөлт гарсан бэ? Манай сурагчид хуваалцаад өгөөрэй. За дуу маань те даш маань те бясалгал хийж байгаад унтчаад байхын яаж байна гэсэн үг юм бол гинэ. За ямар ч лээсэн ямар бясалгал гэдгээс шалтгаална. Манай бясалгалын хувьд ерөөсөө хамгийн ихний тэр үндсэн зорилго нь болохоор анхаарал удирдах сурах байдаг учраас би нөгөө сурагчтай юу гэж хэлдэг юм унтахгүй шүү. Унтахгүй гэж хэлдэг. Тэгээд бид нэр энэ унтахгүй бясалгахын тулд те түүнтэй холбоотой бүх мэдлэг мэдээллийг өгөөд хэрхэн унтахгүйгээр бясалгах юм бэ гэдэг энэ арга аргачлалыг зааж өгдөг. Тэгэхээр хэрвээ даш маань бясалгал хийгээд унтчаад ах юм бол энэ бол те ухамсар удирдахтай түж хамааралгүй зүйл болно. Энэ бол зүгээр л нэг ядаргаагаа тайлаад сайхан унтахын тулд хийж байгаа үйлдэл болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бясалгал хийгээд байгаа зорилгоос чинь шалтгаалаад те
унтаж болох юм уу болохгүй юм уу гэдэг чинь шалтгаална гэсэн. Тэгэхээр хэрвээ бясалгал хийх тоолондоо унтаад авах юм бол тэ сүүлдээ би чинь бясалгал хийхээр энэ нөхөр унтах гэж энийг хийгээд байгаа юм байна гэж ойлгоод хизээч тэр анхаарал удирдах гэдэг чадварт бид нарыг сурахгүй гэсэн үг. Анхаарлаа удирдах сурахгүй гэсэн үг. Хэрвээ ингэж бясалгал хийх юм бол. Яг өөр хин юу гэж бичсэн байна? Танд сургалтын мэдээлэл илгээлэг нү? Номоо уншаа сургалт суусан дээр үү? Ном ямар ч хамаагүй шүү дашаа тий. Манайх бол ингээд анхын тархин өөрчлөлт гэдэг сургалтыг хийж эхэлж байхад энэ ном гэдэг чинь ховрын бараа болцоод баг бүтэн жил номгүйгээр сургалт явсан штэ. Тэгсэн ч гэсэн маш их хүмүүс сургалтанд сууж тархиа өөрчилж амьдралаа өөрчилсөн байдгийн. Тэгэхээр энэ номтой номгүй ямар ч хамаагүй. Би тархиа өөрчилж сургая, би анхаарлаа удирдах сургая, би одоо цагтаа оршиж сургая гэх юм бол хинч байсан гэсэн энэ сургалтандаа суугаад үнийг хийж болно. Ийм байгаад байгаа. За өнөөдрийн ярихыг хүссэн гол сэдв бол энэ. За тэгээ манай сургалтанд суусан манай мундаг суралцагчд маань тий анхаарлаа удирдах сурснаар одоо цагтаа оршиж сурснаар амьдралд нь ямар өөрчлөлт гарсан бэ? Хуваалцаарай. За түрүүн дээр нөгөө хин биглээ ретритийн талаар яриач гэдгийгсэн байсан. Тэгээд ер нь бол нөгөө манай ретритийн сургалтынхын суудал нь баг ингээд дүүрээ дуусчихж байгаа. Одоо нэг ёстой энэс дотог шидгэн судал үлдсэн байгаа. Тэгэхээр угаасаа нөгөө бүртгүүлээ ингээд тгийгээд ярьсан сурагчдаа бид нар тэгээд нэг ретритийн талаар реклам зар сурчлагаагаа нэг хийхгүй зогсоодсон байгаа. Ер нь ингээд суудланд өрчиж байгаа учраас. За тэг яг зөв ретритийн талаар ярихад одоо энэ анхаарлаа удирдах, одоо цагтаа орших гэдэг энэ талаар бид нар бол бүр гүнзгийрүүлээд агсан төвшөнд те хувилгаан байх гэдэг энэ чадвар дээр энэ ретритийг төвлөрүүлж хийж байгаа. Хувилгаан байх гэдэг нь юу гэсэн үг юм гэхээр нөгөө өнгөрсний хүлээсээс чөлөөлөгдөө те ирээдүйн айц төгшүүрээс чөлөөлөгдөөд хэрхэн те яг өөрийнхөө тэр хүсэж байгаа амьдралаа бүтээгч нэгэн болох юм бэ? Энэ амьдралаа бүтээхийн тулд энэ тархиа хэрхэн зөв зүйтэйгээр удирдах юм бэ? Энэ тархи чинь юу нэг амжилт бүтээх гэдэгтэй яаж холбогдоод идэх юм бэ гэдгийг бид нэр энэ ретритээр нэлээд гүн гүнзгий агсан төвшин заана. Тэгээд авсуугаатах багш нэлээд ярьсан ч. Тэгээд зөвхөн үүнийг заагаад зогсохгүй. Үүнийг яг ингээд гадны нөгөө ажил яана, нөгөө хүүхэд яана, нөгөө ийм тийм гэдэг бүх юмнаас нь сайхан чөлөөлж бөөндөө цугларч агаад нэг хүсэл эрмэлзэлтэй, нэг зорилготой хүмүүс бөөндөө цуглаж агаад тэгж яах юм гэхээр энэ хүссэн амьдралаа бүтээж чаддаг энэ чадварыг бүгдөө нэгэн зэрэг туршиж үзнэ, хийж үзнэ. Энэ мэдлэгийг олж авчаад сурсан мэдлэгийнхаа хүрээнд за тэгвэл би одоо ингээ тгийгээд ингээд одоо энэ нөгөө нэг яг энэ ретритийнхаа одоо энэ агсан төвчнийхаа дээр агуулгынхаа хүрээнд хамтдаа бясалгах гэсэн үг байхгүй. Тэгэхээр яа харахгүй бид нэр амьдралаа бүтээхийн тулд бидэнд энэ оюун ухаан гэдэг нэг юм өгөгдсөн байна шүү дээ. Цаг хугацаагаар чөлөөтэй аялдаг юм оюун ухаан байна. Гэтэл бид нар энэ нөгөө анзааргаа удирдах сураагүй байхдаа хамгийн харамсалтай нь хамгийн гонигтай нь бид нар яа гэхээр энэ цаг хугацааны аяллыг хийгээд явахдаа дандаа ойлгохгүй юм дээр нь төвлөрдөг. Өнгөрсөнд болсон хамгийн ойлгохгүй үйл явдал дээр төвлөрдөг. Ирээдүйд болж болох хамгийн ойлгохгүй үйл явдал дээр төвлөрдөг. Гэтэл энэ анхаарлаа удирдаад сурсан энэ хувилгаан хүн гэж ямар хүнийг хэлэх юм гэхлээр одоо энэ оюун ухаанд өгөгдсөн цаг хугацаагаар аялж чаддаг энэ чадвараа тултлан дээд потенциалаар нь ашиглана гэсэн үг байхгүй юу? Хэн баймаар байгаа юм? Амьдралаа ямар болгомоор байгаа юм? Яг тэрэн дээрээ энэ оюун ухаанаа ашиглаад цаг хугацааны аялал хийж очно гэсэн үг бүгдээрээ. Тэгээд тэхийн тулд бас ингээд шууд аял гин гутал аялахгүй л дээ. Эний чинь тулд бид нарт нэг юм мэдлэг хэрэгтэй, тэгээд арга барил эзэмших хэрэгтэй. Бөөндөө ингээд урам зориг бие биенээс аавны ингээд зөндөө олон юмнууд байгаа. Тэгэхээр энэ ретритийн маань зорилго нь болохоор ингээд орчин нөхцлөөс нь тасалж агаад тэр бүх асуудал бэрхшээлээс нь тасалж агаад мөнгө төгрөгнийх нь асуудлаас нь тасалж агаад өр хүүхэд гэр орон ийм тийм яна инэ гэсэн сайхан тасалж бүгдийг ингэж вакуумжуулж агаад
мэдээллийн нөгөөд арга техникийн зааж өгөө. Тэгээд энэ оюун ухаанаар нь яах гээд байгаа юм гэхээр аялуулах гээд байгаа байхгүй. Цаг хугацаагаар, орон зайгаар бүх юмараа аялуулах гээд байгаа. Хувилгаан болно гэж энийг л яриад байгаа. Хувилгаан чанараас ирнэ гэж энийг л яриад байгаа. Тэгэхээр ер нь манай энэ тархиа өөрчлөлт төвөөс гаргаж байгаа энэ хувилгаан гэдэг энэ концептыг хэдүүлээ ингэж хүлээж авах хэрэгтэй. Энэ хувилгаан гэдэг хүн бол өөрөө ямар хүн юм гэхээр ухамсараа чөлөөтэйгээр удирдах чаддаг хүн байхгүй. Юун дээр анхаарлаа хандуулмаар байгаа юм. Юунаас авмаар байгаа юм. Юу бүтээмээр байгаа юм. Юу бүтээмээргүй байгаа юм. Тэрийгэ удирдах чаддаг болцсон хүнийг л хувилгаан чанараас ирээсэн хүн гэж нэрлэдэг байгаа гэсэн үг. Яа, тэгээ түрүү нөгөө хин бэлээ анх нөгөө лайв эхлэхэд ретритийн талаар ярих гэдээснийх нь үндсэн дээр одоохондоо хүмүүс асуулт асуух байгаа учраас хэдүүлээ сайхан ярьчлаа. Тэгээд манай ретрит бол үнэхээр сайхан болох шинжтэй байна өө. За өөр манайханд үр дүнгээ гайхуулах хүн алгуу өгөө тархиа өөрчлөө сурагч та. Сэргэг ухамсартай болоод амьдралд чи ямар өөрчлөлт гарсан бэ? Хэлээч ээ. Бүгд л зүгээр үзээд ах юм. Манайхан үр дүнгээ хуваалцгаах уу. Чигтэйгээ идэвхтэй орж ирээд фейстэй тэгсэн гэж ярьдаг хүмүүс юмсан манайхаа. За манайхан тэгвэл үр дүнгээ бичиж юу яахгүй байгаа даа бол хэдүүлээ өнөөдрийн лайвыг ингээд өндөрлөе доо. За тэгэхээр энэ лайвыг хийж энэ одоо цагтаа орших тухай, ухамсар удирдах тухай хийж байгаа зорилго ийм яриа өрнүүлж байгаа зорилго нь юу юм гэхээр нэг юу мэддэхгүй одоо цагтаа орш эрэг бай гэдэг байгаа энэ буруу ойлголтыг багш нь засахыг хүссэн. Одоо цагтаа орших гэдэг бол эрэг байхдаа түж хамааралгүй ойлголт. Энэ бол те яг одоо цагт хийж байгаа юм аа анхаарал дүүрэн ухамсар дүүрэн хийх тухай сэргэг ухамсартайгаар хийх тухай ойлголт байхгүй. Гэтэл яг одоо бид нар юу хийж яж болох уу гэхээр хоолоо идчихэж болно, ажиллаа хийжээж болно. Эсвэл бүр юу ажиж болно штэ. Хэрүүл хийжээж болно штэ хүнтэй. Үнэхээр ингээ хин нэгэн бидний хил хязгаар руу халдаад бидний эрх ашиг хохироох гээд биднийг зовоох гээд байгаа бол бид нар бас яаж болох вэ гэхээр өөрийгөө өмөрөөд хэрүүл хийжээж болно. Тэгээ энэ утгаараа манай тархиа өөрчлөлт сургалт бол одоо цагтаа орш гэдэг үгийг эрэг бай гэдэг үгтэй ерөөсөө юу яадаггүй холбож ярьдаггүй байгаа. Энэ одоо цагтаа орших буюу сэргэг ухамсартай байх нь эрэг байхдаа түж хамааралгүй зүйл. Сэргэг ухамсартай байхдаа хүн угаасаа л алдаа баг гаргадаг. Хэрүүл хийсэн байсан ч хэрэгтэй хэрэггүй юм ярьж хэрүүл хийдэг байхгүй юу? Хэрүүл хийжсэн байсан ч гэсэн сэргэг ухамсартайгаар хэрэлдэж байгаа хүн ингээд яг ингээ ухамсартайгаар юу болоод байгааг ойлгож байгаад нам тавьдаг. Нам тавьдаг. Хэрүүлийг тулд хийдэг. Одоо энэ дээр зүгээр ингээ хөвгөлтэй юм болгоод ярихад те манай сургалтанд суусан хүмүүс хэрүүлэнд ялагдхаа байждаг. Нөгөө хэрэгтэй хэрэггүй буруу зуруу юм ярьчаад ардаас нь тэгж хилдэг байж, ингэж хилдэг байж гэж ингэж харамсаж хэрүүлэнд ялагдхаа байждаг. Хэрүүл хийсэн ч байсан бүр тулд хийдэг болдог те. Тэгэхээр хамгийн гол санаа нь энэ байхгүй юу? Хамгийн гол санаа нь одоо цагтаа оршин гэж хийж байгаа юм аа бүрэн дүүрэн ухамсартайгаар хийх тухай болохоос биш эрэг байхтай түж холбоогүй юм. Тэгэхээр энэ ухамсараа удирдах сураарай, эрэг байх одоо цаг хоёрыг битгий холиорой тий. Энэ сэргийг ухамсар гэдэг юм чи өөрөө хүний амьдралаа бүтээх хамгийн том түлхүүр юм шүү, хамгийн том багжин юм шүү. Тэгээ энэ түлхүүрээ олж аваарай, энэ багжаа олж аваарай гэж хэлэх гээд байгаа. Тэг хамгийн сайхан одоо та бүхэнд хэлж болох юм нь юу юм гэхээр сэргийг ухамсарыг зөвхөн манай сургалтын дээрээс олдог юм бишээ. Хүн төрлөختөн мянган жилийн турш маш олон янзын арга барилаар өөртөөгөө ажиллаж энэ сэргийг ухамсар гэдэг зүйлийг олж авсан байдаг. Зөвхөн бясалгал хийжээж сэргийг ухамсарыг олж авдаг юм биш. Тэгэхээр өөрт тохирох арга барилаар сэргийг ухамсартай болж аваарэ. Тэгээд энэ сэргийг ухамсараа ашиглаад хийж байгаа юм бүрэн дүүрэн ухамсар дүүрэн хийгээрэй. Тэгэх юм бол эргээд харамсах алдаа гарахгүй, эргээд харамсах буруу зуруу шийдвэр гаргахгүй, эргээд харамсах буруу зуруу сонголт хийхгүй. Сэтгэл хангалуун амар амгалан аз жаргалтай амьдрын шүү л гэж энэ лайвыг одоо сонсож байгаа хүмүүстээ хэлэх гэсэн. Жупитер маань төвчээртэй болоод байгаа үг даадаг болсон. Тэгэлгүй яах вэ?
сэргийг ухамсартай болоод тахаар хэрийн барагтай юмыг нөгөө реакцэлж хүлээж авах болчдөг. Тэгэхээр энэ бол яа харахгүй нэг үр дүн мөн. Сара ихч маань яг одоо би хайр үйлдвэрлэж байна гинэ. Ямар хөөрхөн юм бэ? Баярлалаа. Очоод ярив маш их байгаа гэж. Сара ихч маань нөгөө л ретриттэй бүрдүүлсэн учраас очоод ярина гэж. Баяраа ихч маань сайн уу бүгдээрээ үр дүнгээ бичих гэхээр барагдахгүй юм уу? Ямар тааж ганцаараа байсан ч тайван жаргалтай байдаг болсон гэж байна. Маш сайн байна. Манай баяраа ихч анх орж ирэхдээ ямар байсныг өнөө би үнэхээр сайн санаж байна. Та минь ганцаараа байхдаа ч гэсэн тайван жаргалтай байдаг болсон бол үнэхээр сайн байна. Бахархаад баршгүй. Дэги маань яаж ийм гоё ихтгэлтэй байдаг юм бэ? 2 жилийн дотор багш болчихж байгаа юм уу? Хэн бэ? Хэн 2 жилийн дотор багш болчихвоо? Хэн 2 жилийн дотор багш болчихвоо? Хэлээрээ дэги. Сара ихч маань ККК гинэ. Ном орчуулад ярьж байснаа гинт багш болоод гараад ирэх гинүү. Энд дэлгэрмаа дэгэж одоо манай сургалтанд суугаагүй л юу хичээд байгаа юм бэ? 2 жилийн дотор багш болно. Намайг л хэлээд ах шиг байна. Уучлаарай, багш нь багшигээд 3 жил болж байна. Тэгэхээр чиний наад ойлголт чинь бүр тэр чигээрээ буруу агаад ах шиг байна шүү дэги. Одоо эн чинь л яг нөгөө өөрийн ухамсаргүй байх байхгүй тий. Үнэхээр яг одоо жишээлбэл сэргийг ухамсартай байгаа хүмүүс яадаг юм гэхээр хүнд үг хэлэхээс өмнө боддог байхгүй юу? Миний хэлэх гэж байгаа юм яг зөв үү? Буруу юу? Ингэж хэлэх хэрэг байгаа юу? Байхгүй юу тий? Тэгэн гутаа ингээд хэлчихвэл энэ хүнд яаж нөлөөлөх вэ? Энэ хүнд яаж тусах вэ? Энэ хүн бид хоёрын хоорондын харилцаа би ингээд хэлчихвэл юу болж хувирах болоо гэд ингээд маш богино хугацаанд бодоод амжичдаг. Энийг ингээд нөгөө сэргийг ухамсартай байгаа хүмүүс чинь бодоод амжичдаг байхгүй. Тэгэхээр сэргийг ухамсартай амьдрахаар хүн яг ийм болдог учраас манай одоо сургалтанд суусан ч юм уу суугаагүй байсан ч гэсэн ямар нэг байдлаар сэргийг ухамсартай болцсон хүмүүс яадаг вэ гэхээр амны алдаа гаргадаг. Амнаасаа буруу хий гаргадаг. За амны алдаа гаргахгүй учраас хүнтэй харилцаагаа эвдэх нь туйлын баг. Тийм. Тэгээд хүнтэй харилцаагаа эвдлэхгүй учраас бид нарыг аз жаргалтай болгодог юм чи юу юм гэхээр харилцаа л байдаг байхгүй юу? Тэгэхээр нөгөө хүнтэй амны алдаа гаргаж эвдэрэхгүй учраас яадаг юм гэхээр эргээгээд өөрөө туйлын аз жаргалтай амар амгалан бүрэн дүүрэн мэдрэмжтэй хайрлагдсан мэдрэмжтэй амьдардаг. Тэгэхээр дэлгэрмаа дэгийн мантай заавал манай сургалтанд суу гэж хэлэхгүй ямар нэг байдлаар энэ өөрийнхөө сэтгэлийн энэ хэр буртгийг харилцаж сураарэ. Юугаа мэдэхгүй яж хүнийг ингэж илдв толгоор хэлдэг ийм муухай амны алдаа ихтэй байх юм бол хэн зовх вэ гэхээр дэлгэрмаа дэгийг зовно. Яагаад тэгэхээр сэргийг ухамсаргүй байна. Ганцхан удаагийн ганцхан хормын ухамсаргүй үйлдэлээрээ яаж байгаа юм гэхээр өөрийгөө ч муухай байдалд оруулна, харилцаагаа ч алдна. Энэ бол ерөөсөө хүний аз жаргалгүй амьдраад байгаа ерөөсөө цорын аз шалтгаан байхгүй нэ. Ухамсаргүй амьдрал гэдэг чинь. Тэгэхээр дэгийн маань энэ сэргийг ухамсартай болох аргад суралцаарай тий. Тэгээ бүр болохгүй энийг чинь зааж өгч чадах газар байхгүй бол манайх руу хүрээд ирээрээ. Намайг ингэж хэлсэн байсан ч хамаагүй би чамааг бол сургалтанд суух юм бол тосоол авна. Лам жавмаа ихч маань тий. Ямар багш ямар үзэсгэлэнтэй юм бэ? Баярлаа. Багш нь тайвширхын хэрээр аз жаргалтай болохын хэрээр сайхан юу яаж байгаа. Тэгээ царай зүс сайхан, сэтгэл санаад сайхан, тогтун тайван үнэхээр гоё болж байгаа шүү. За, Сара ихч маань яг тийм болоод байгаа. Бодож хэлэх гээд байдаг болсон гинэ. Маш сайн байна. Аюу маань тийм байна шүү. Ярахаасаа өмнө боддог болчихсон. Маш сайн. Ярахаасаа өмнө боддог болцсон хүн яа гэхээр алдаа баг гаргадаг байхгүй да. Нөгөө бодож ч амжихгүй реакцлал ингээд байгаа хүмүүс чинь яа гэхээр маш их алдаа гаргана. Тэрнээсээ олж харамсан. Тэгээд нөгөө тухайд нөгөө үгийг ингээд амнасаа гаргацсан үгийг барьж болдоггүй гэд нэг айхтар зөөрцөг үгээ штэ тий. Тэгэхээр яг тэрэн шиг ингээд нэгэнт хийцэн үг үйлдэлийг бид нэр дараа нь засахад хэцүү байдаг. За, юу маань тийм байна шүү. Ярахаасаа өмнө боддог болцсон гэсэн тий. Болор цэцэг маань баярлаа. Их зүйл мэдэж авлаа гинэ. Баярлаа. Жупитер маань дэгийг блок хий хаана яаж байгаагаа мэдрэх ухамсар алгаа юм. Яг уучлж өшөөх хэрэгтэй. Хүн үнэхээр нөгөө ухамсартай байгаа үедээ ухамсартайгаар тий би өстө өөдгөө амтан бай. Би тгий ингээ гэж хизээж алдаа гаргадаг байхгүй хүмүүс. Тэгэхээр хэдүүлээ тий
одоо сэргийг ухамсартай болсон юм чи ухамсаргүй байгаа нэгнээ бас ойлгож ухаарах юм сэтгэлтэй байх хэрэгтэй. Тэгэхээр дэгийн сэргийг ухамсартай болмоор ах юм бол нааша хандаж болно. Тэгээд манайхан бас яг юм сэргийг ухамсартай болоорой. Энэ бол хүнийг ингэж нөгөө сэтгэл хангалуун, амар амгалан, аз жаргалтай, элбэг хангалуун, зөв сайхан амьдрах цорын ганц түлхүүр бол энэ сэргийг ухамсар ахгүй. Ердөө сэргийг ухамсар. Яагаад манайх дандаа сэргийг ухамсар гэдэг юм гэхээр сэргийг ухамсартай болохоос нааш хүн энэ ухамсаргүй програмуудыг давж чаддгүй. Ухамсаргүй програмыг давъя програмын боолчлоос ангижрий тэр нөгөө матрикс, затрикс гэдэг нэг сүртэй нэр өгөөд идэг шүү дээ. Матриксыг давъя мавыг гэх юм бол яах юм гэхээр ердөө л сэргийг ухамсартай болно. Өөр арга байхгүй. Ийм л байгаад байна. За тэгээд нөгөө одоо цагийн тухай яриа, ухамсараа удирдах тухай яриа гэсэн чинь матрикс, затрикс, сэргийг ухамсар яриад нилээ явж өглөө те. Тэгэхээр ер нь ингээд нөгөө би одоо ингээд боддог болж байгаа л да. Хүнд таагүй юм хийдэг, хүнд муу юм хийдэг хүмүүс гэдэг чинь ямар хүмүүс байдгийг бэ гэхээр ухамсаргүй хүмүүс байдаг байхгүй юу? Үнэхээр ухамсартай байгаа бол хин ч гэсэн би өөдгөө амтан бай гэж ухамсартайгаар би өстө өнөөдөр хав ари хамаг өөдгөө амтан би болно гэж ингэж зорж сонгож муу хүн байдаг хүн байхгүй н хорвоо дээр бүгд л сайн хүн байхыг хичээдэг, бүгд л гоё байхыг хичээдэг, бүгд л аз жаргалтай амьдрахыг хичээдэг, бүгд л алдаа гарахгүй байхыг хичээдэг. Тэгээд яагаад алдаа гаргацдаг, яагаад өөдгөө юм хийчдэг юм гэхээр ухамсараа алдсан учраас тэрүүхэн зуурын нэг уурнаас болоод тэрүүхэн зуурын юунаас болоод ингээд амьдралдаа том алдаа гаргацсан хүмүүс зөндөө байдаг штэ. Тэрүүхэн зуур гэдэг чинь юу гэсэн юм гэхээр таг гээл ийм хүн богино хугацаанд нөгөө амнаасаа гарах гэж байгаа хийгээ барьж авч чадахгүйгээр буруу юм хийлээл эсвэл энэ үйлдэлээ барьж авч чадахгүй хүний гэмтэйгээл бэртэйгээл тэгээ яад ингээр шорон морон ингээл яал хэрэг ийм тийм гээл харилцаагаа эвдэх гэдэг ингээ алдаа гаргаа авчдаг байхгүй. Тэгэхээр ийм байна да манайхан хэдүүлээ алдаа гаргасан нэгнийг яг ингэж энэ ухамсаргүй байжтэй гэж ойлгож сурах нь байна. Хайртай нэгнээ болохоор ухамсартай байхад нь чиглүүлэх нь байна. Өөртнөө болохоор алхам тутамдаа секунд тутам яаж ээж агаад байнга сэргэг ухамсартай амьдрах гэж хичээх нь байна. Тэг ингээд монголчууд бүгдээрөө л сайхан ухамсартай болчих юм бол яах вэ гэхээр бүгдээрөө л сайн хүмүүс байна. Манай Жупитер, манай сурагчдын нэг онцлог энэ байхгүй те. Жупитер маань шууд дээгээс уучлалт гуйж байна. Ийм мундаг, ийм ухаантай. Жупитертэй баяр хүргэе те. Тэг яг ингээд цаашдаа хэнийг ч байсан гэсэн ухамсаргүй байгааг нь ойлгож хэдүүлээ за гэж ингэж нөгөө ойлгож уучлж өршөөд сурах хэрэгтэй. Жупитертэй баяр хүргэе бүр ингээ онцлоод өнөөдрийн лайвынхаа хамгийн ухамсартай хамгийн юм гоё уян хатан одоо хамгийн сайн байгаа хүнээр тодруулмаар энэ те. Үнэхээр сайн. За. Өнөөдрийн лайв маань гинт айгүй гоё болоо явчих чинь, сонирхолтой болоо явчих чинь те. Инкватор энэ харин юу гэж юм гэхээр нойрны бясалгал хийгээд ёстой гоё босоо ходоодны дурандааж орсон гэж байна. Тийм үү? Ходоодны дуранд ороод юу болсон бэ? Хэлээрээ энэ харинаа. За тэгэхээр багш нь өнөөдөр яагаад энэ сэдвэр гинт ярих гэж бодсон гэхээр өнөөдөр над руу нэг хүн уцтаад ингээд нөгөө тархиа өөрсдөө сургалт мургалтыг асууж агаад би чиний лайв маяг үзсэн нөгөө хараал мараалд яаж өртөхгүй байх вэ энэ төр гэж чи яриад байсан гэ тэр хүний хувьд тэр нөгөө бусдаас ирэх муу юмд хэрхэн өртөхгүй байх вэ гэдэг сэдв маш их анхаарлыг татсан байгаа байхгүй. Тэгэхээр бусдаас ирэх муу юмд өртөхгүй байх цорын ганц арга нь юу юм гэхээр сэргэг ухамсартайгаар тэр муу мухай юмтай орооцолдохгүй байж сурах. Бүр хамаа алга хүн цагаан хил ам биднэрөө ингээд чиглүүлээ явуулж болно. Хар хил ам чиглүүлээ явуулж болно. Хараал юрал хийгээд явуулсан болно заяа. Бид өөрөө тэр хүний хийсэн хараалын энергитэй очиж зууралдахгүй, тэр хүний талаар муу мухай юм бодохгүй, мухай юм мэдрэхгүй, тэр хүнийг үзээ ядахгүй, ингэхгүй тийхгүй байж чадах юм бол тэ ухамсараараа өөрийгөө барьж аваад бол өөрчлөгдгээд ингээд өөрийгөө тэр муу мухай энергиэс нь хол байлгаж чадах юм бол хинч ямар ч хараал хийсэн айх хэрэг байхгүй. Би энийг бол өөрийнхөө биеийн дээр өөрийнхөө амьдрал дээр бүр ингээд маш их туршиж үзсэн хүн те. Тэр хинээс юунаас битгий өөрийнхөө ухамсаргүй муу мухай бодлоос л гэдэг ганцхан одоо ураа одоо манай сургалтын дээр яригддаг те. Тэгэхээр
Сэрэг ухамсартайгаар манайхан сэрэг ухамсартай л байж чадвал хараад ерөөлөөс яах хэрэггүй, хар цагааламаас яах хэрэггүй, тэ юунаас яах хэрэггүй. Хүн ингэж амьдрах чадна, ингэж амьдрах боломжтой, потенциалтай. Яагаад ингэж хэлээд байгаа юм гэхээр манай нийгэм бас одоо үнэхээр ороо босгоо болж байна, тэ нөгөө хийсэн үйлийнх нь өөр дээр нь буцаад хүрээд ирдэг гэдгийг одоо хамгийн энгийнээр тайлбарлах юм бол нөгөө энерги их сурвалж дээр заавал буцаж очдог байхгүй юу? Муу юм хийсэн хүнээс гарсан тэр муу мухай энерги одоо нөгөө хүн дээр очиод нөгөө хүнийхээ амьдралыг баллаж болох ч гэсэн баллаж дуусчаад яад гэхээр эргээгээ заавал өөр дээр нь буцаж очдог. Тэгэхээр энэ энергийн нөгөө нэг энерги их үүсвэр дээрээ буцаж очдог, энерги ижил дээрээ татагдаж очдог энэ нөгөө хуулийг мэдхгүйгээсээ болоод манай монголчууд бие биендээ маш их муу юм хийдэг болсон байна. Одоо энэ хүн муу юм хийснээс болоод зовж байгаа хүмүүс байх юм бол энэ лайвыг манайхан шеэрлээд өгөөрэй тийм үү? Манай монголчууд маш их ухамсаргүй болчихсон, ухамсар тариа болчихсон учраас хүнд маш их муу юм хийж авдаг болсон байна. Тэгэхээр энэ нийгэмдэр те өөрийгөө бусдын хийсэн муу юмнаас хамгаалахыг хүсэж байгаа бол бусдын хийсэн хар хилам, цагаан хилам, хараал өрөөлөөс өөрийгөө хамгаалахыг хүсэж байгаа бол хэдүүлээ яах вэ гэхээр энэ ухамсараа удирдах сурах хэрэгтэй. Өөр арга байхгүй. Ямар өөдөөс нь хараал хийгээ явуултаа нь шүү дээ тий. Өөдөөс нь адилхан муу юм хийгээ явуултаа нь шүү дээ. Хэрвээ муу юм хиймээргүй байна тий. Тэгээ би яах вэ гэж байгаа бол ухамсараа удирдах сур гэж л багш нь хэлмээр байна тий. Яг. За өнөөдрийн лайвыг энэ хүргээд өндөрлөе. Тэгээ өнөөдрийн лайвын сэдв таалагдсан уу манайхаа. Өнөөдөр над руу тэр орж ирсэн нэг утасны дуудлагаас болоод тэр ихчийн хэлсэн үг надад ингээд дог гэж зог тусаад орж ирсэн учраас багш нь гинт ерөөсөө энэ талаар лайв хий гэж бодоод сурагчтай энэ талаараа сануулъя те. Энэ ухамсарын сэрэлт мэрэлт гэж бясалгал гэж сонирхоод байгаа энэ хүнд хэдүүлээ энэ хүмүүстэй те энэ сэдвийг энэ концептыг хүргэе гэж бодоод өнөөдрийнхээ лайвыг хийсэн. Тэгээд хамгийн сүүлийн асуулт нь өнөөдрийн лайв нь таалагдсан уу? Өнөөдрийн лайваас ямар юм олж авсан бэ манайхаа гэд бичээд агаарай манайхан. Өнөөдрийн лайв нь таалагдсан уу? Сэтгэл нь ямар хөө байна да? Өнөөдрийн лайваас юу олж авсан бэ? За манайхан комент ичиж байна уу? За Сараа ихч маань таалагдсан багшаа гэж байна. Окей. За ямар ч хэлээсээ аль болох те хорол сүрэн маань үнэхээр гоё байлаа. Багшаа их зүйл ухамсарлаа гэж байна. За баярлалаа. Цэцэг бадан маань баярлалаа тандаа гэж байна. За баярлалаа. За ер нь бол тэгээд үнэхээр яг миний яриаг ойлгож байгаа нэг нь бол үнэхээр их зүйл ойлгож ухаарж байгаа хаа гэж бодож байна. Тамира маань баярлалаа. Гоё лав байлаа. Сэргэг ухамсар сэргэлээ гэж байна. Окей. Цэцэг бадам маань нөгөө цэцэг бадам чи ретрит асуугаад байсан шүү дээ. Тэгсэн чи ретриттэй ормоор санагдлаа гэж байна. Чадвал ороорой цэцэг бадмаа. Тэрс сүүлийн хитгэн судал үлдсэн байгаа. Тийм учраас бид нэр реклам хийгээ болчиход байгаа. Баярлалаа багшаа. Маш их таалагдлаа. Зөндөө зүйл ойлголоо гэж байна. Баяраа арч маань баярлалаа гэж байна. Төдөг маань те таалагдлаа. Анхаарлыг яг хажуудаа байлгах гинэ. Тэглгөө яах вэ? Тэр анхаарал гэдэг зүйлийг үхэн хатан өөрийнхөө одоо хажууд байлгах гэж хичээх хэрэгтэй. Айгуул маань хил амаа ололцохгүй байгаа хүнээс холддог болсон гэж байна. Окей. За. Жупитер маань багшаа та минь их гоё инех юм аа. Сайхан амраарай. Лайв таалагдлаа. Хараалаас айх хэрэггүй гэж ойлголоо гэж байна тийм ээ. Тийм. Багш нь бас ер нь баг ийшээ чиглэсэн сургалт цаашдаа хий гэж бодоод байгаа юм. Тэ өөрийгөө хамгаалах энэ энерги хамгаалж сурах юм сургалт хий гэж бодоод байгаа. Өнөөрөө ийм сургалт хийвэл хүмүүс хэрэг сонирхоо доор комент хийрээ. Оюу маань баярлалаа багшаа лайв таалагдлаа гэж байна. Үүлэн үжин
хүнд муу юм санахгүй болохоор бүх ажил бүтэмжтэй байдаг гэж боддгоо. Баярлалаа багшаа гэж. Түмэн жаргал маань баярлалаа. Ухамсарлж альва үйлдэлээ хянах нь зөв амьдралын дадал юм байна. Тэглгүй яах вэ? Үүнээс ариун үйл гэж байхгүй шүү дээ. За та эдтэйгээ ингээ өнөөдөр сайхан хуужлаад тий сайн муу сайхан муухай бүх юмыг хамтдаа үзэлцээд ингээд бүтэн нэг оройг нэг цагийг сайхан хамтдаа өнгөрүүлээ. Тэгэхээр лайвда итгэвтэй байж оролцож комент үлдээж ярилцсан бүх хүмүүстээ баярлалаа. Бүх хүмүүстээ баярлалаа тий. Тэгээд бүгдөө дараагийнхаа лайв хүртэл түр баяртай. Тэгээд энэ лайваа тусуулж магадгүй гэсэн зарим нэг хүмүүстэй одоо тусуулж магадгүй гэсэн хүмүүстэй шеэрлээд өгөөрэй. Яг тэгвэл үнэхээр хүмүүс одоо ингээд муу юм хийгээд байдаг, эргүүлээд муу юм хиймээргүй байдаг. Яхаа мэдтгүү. Яг ийм зовлонтой байгаа хүмүүст энэ лайвыг шеэрлээд өгөөрэй. За тэгээд дараагийнхаа лайваар уулзлаа. Түр бай. Бүгдөө сайхан амраарай. Ажил үйлснэ өндөр бүтэмжтэй байгээ. Энэ 7 хоногийнх нь ажилд нь амжилт хүсье. Бай бай манайхаа. Баярлалаа агшаа гэсэн байна.